За сая явж исэн чинь гинт агүй хутаа гараад хишүү гараад нэг юм түлэгдээд байгаа харагдаад. За явж байгаад түр хоол идэхгээ зогсчлоо. Тэгээд трак стоп дээр зогссон байна. А энэ хажуу Зя сайн байцгаана уу? Энэ 7 өдрийн мэндийг хүргэе. Шинэ бичлэгээрээ уулзч байгаадаа таатай байна. Өмнө нөгөө гівүү зарласан байсан, тэгээд адс нь тодруулсан байсан боловч нөгөө хүмүүс маань холбогдоогүй. Одоо 1 сарын хугацаа өнгөрсөн учраас дахиад өөр шинээр хүн тодруулаад бэлгээ өгье гэж бодож байгаа. Тэгээд дээрээс нь манахтай хамтарч ажиллаж байгаа Хово центрийн гарын бэлэг болон адсдаа 100 сая төгрөгийн шагнал өгөхөөр болсон тоо дуулахад таатай байна. Тэгээд giveaway дээр идэвхтэй оролцоорой гэж хүсэж байна. За энэ 7 өдрийн ажил руу оръё. Тэгээд бүтэн сая өдрийн орой ажилтаагаараа явсан. Тэгээд 3 цагийн зайтай газар байсан. Тэгээд цагийн зөрүүтэйг нийт 4 цаг гэж тооцоод орой 1:08-9 үед гараад явсан. Тэгээд өглөө нь ихний энэ нөгөө нэг 2 drop off буюу 2 хүрж өгөх газартай очиад 4 трактор тэгээд 2-2-оор нь буулгах юм. Тэгээ эхнийх дээр өглөө 1:08-9 цагийн үед очиод ингээд буулгаж байна. За одоо яг нь харагдаж байгаа болохоор гинжнүүдээ сулж байгаа байдлаа харуулж байна. Энэ гинж чангалт сулдаг энэ улаан имийг бол байндер гэдэг. Энэ нь одоо 3 янз байдаг. Минийх бол ийм эрзваатай тэгээд шууд татдаг бас нэг байдаг. Тэгээд дээрэс нь автомат одоо гар дэрэл шиг юмар эргүүлж чангалчдаг бас байдаг юм билэ. За хоёр дотор ирсэн. Жохо эвгүй доктор юм байна. Ямар ч байсан Yeah, thanks. Хоёр дахь газар нь бол эхнийхээс нэг 130 майлын зайтай байсан. Тэгээд энэ докн эвгүй гэдэг нь би энэ жохо хагарч мууцсныг нь хэлж байгаа. А тэгээд дараагийн ачаа авах газар 80 майлын зайтай газар байсан. За ачаагаа авчлаа. Нилээ удаан хүлээж авсан 3-4 цаг орчим хүлээлээ. Энэ үүдний жижиг юм хэвчтэй. Тэгээ ачдаг нөгөө нөгөө машин жолоод жижиг машин ачдаг, ачлахын машин жолоод хүн хоёр нь жоохон бодлож байгаа тэгээ удчлаа. За ийм 3 игнэ авсан. Тэгээ игнэ болгон дээр нь татлахад татчлаа. Тэгээ одоо хөдлөхөд бэлэн боллоо. Энэ гэхдээ гайг одоо нэг 300 майл явна. 5 цаг орчим байна. За үзье да. Ачааны үнэлгээ муудаад байгаа гэдэг өмнөх бичлгүүд дээр хэлжсэн. Тэгээд би аль болох $3 майлын $3 руу төгсөн тийм ачаануудыг сонгож авч хичээх явахыг хичээж байгаа. Тийм учраас ойрхон байсан ч хамаагүй ер нь тэгээд $3 тал байх юм бол тэр ачаануудыг наваад яваад байгаа. Тэрнээс доошо орчих юм бол тэгээд бензин дээр тэгээд зарлагатай гараад ер нь ашиггүй гарчихад гэдэг учраас тэр нэг айгүй чухал байдаг. Миний нөгөө туршлага хуваалцсан part 2 гэдэг бичлэгийг үзсэн хүмүүс бол ер нь ойлгож байгаах зарлага айгүй өндөртэй, засвар нь бас айгүй өндөр тийм учраас ер нь аль болох алдагдлгүй тэг ашигтай явахыг хичээж байгаа. Сүүлийн үед энэ чинь Америк жолооч нар ачааны үнэлгээ бага байна гэдээ янз бүрийн юм яриад байгаа. Тэгээд юу болохыг харжлаа. За ачаагаа ямар ч сайн ачуулчлаа. Ийм олон төрлийн одоо мөнөд авлаа. Урт хэсгийн нэг дөрвөлж юм байна. Дээр нь ийм нэг хавтгай байна. Хойд хэсэг нь бол ихтэй дугуй юм байна. Хоёр зогсоолтой. Энэ хамгийн урт нь. Тэгээд хоёр дахь нь энэ жижиг. Энэ гурав нийлээд ихний зогсоол дээр буугаад үлдсэн бүгдээр хоёр дахь зогсоол дээр чинь тэгээд бүгдийн бүтээх хэрэгтэй юм байна. Одоо бүтээлгээ тавих чинь. За бүтээлгээ тавьчаа тэгээд харуулъя. За болчихлоо. Цандаа гарахад байлаа. Одоо энэ батгшаа орж бичиг барь та одоо начааныхаа бичгийг аваад тэгээд 9 цагийн ажил байна. 9 цаг машин байна. Би ер нь хавар намрын үйлрэлд айгүй дуртай. Өнгө төсний хувьд айгүй гоё ногоорцсон. Тэгээд дээрээс нь жоохон сэрүүн салхитай.
байдаг учраас айгу дуртай. Өвөл 100-ийн хувьд бол нэг тийм дуртай биш. За өвлөн ч яхаа бас арай гайгүй байдаг. 100 нь бол айгу хэцүү шүү дээ. Баяр магна жүжигчний хэлдгээр сүүдэр нь хүртэл халуун байдаг гэд тэгдэг шүү дээ. За явж байгаа түр хоббитгээ зогсчлоо. Тэгээд трак стоптер зогссон байна. Энэ хажуудлын тапкнгийн илүү гараа салхинд хийсэт байна. Тэгээд хэрвээ ингэж явах юм бол урагдах аюултай. Тэгэхээр би дахиад нэмээд 6 ийм татлаг авчлаа. Одоо тент нэг хэсэг гэсэн. Тэгээд нөгөө талд нь дахиад нэг хэсэг байгаа. Тэрийг татчаа. Тэгээд хоолоо идчихээ, тэргээ хөдлөх гэж байна. Саяны харуулсан банжи гэдэг энэ ирзэн татдаг ирзэн нь бол трак стоп дээр ерөөхдөө нэг $3-4 байдаг. Зүгээр Amazon-оос захиалаад авчих юм бол 50 ширхгийн олноор нь аягүй хямдхан авч болдог. А би тэгээ өмнө 50 ширхгийг авсан байсан ч гэсэн ингээд замдаа тэр нь урагдаад хаягдсааргаа тэгээд одоо надад нэг 30-40 орчим үлдсэн байлээ. Тэгээд одоохондоо бас арай гайгүй байгаа. Явандаа ер нь нэг хайрцгийг аваад билдэ тавьчихэл гэж бодож байгаа. За одоо нөгөө газраа ачаа өөх газар эхний газар ирсэн. Энэ бас адилхан 2 drop off 2 хөргөжих газар та. Тэгээд эхний зогсоол дээр ирсэн. Тэгээд гадаа амар салхитай байх байсан. Тэгээд тарпа яаж хураандаа гэсэн ашгүй юм дотор оруулж яриад очихаа буулгаж байна. Одоо энэ газрыг болохоор одоо энэ авч байгаа. Тэгээд энэ хамгийн дээдт байгаа. Энэ наадтай байгаа хатангууд энэ цогт хэдэн ч бодогтой үргэлжлүүлээд татгаа татгаа эндээс нэг 21 майлын зайтай дараагийн газар нь очих болов. Би ер нь утсан дээр видео эдитинг хийдэг. Тэгээд компьютер дээр нэг хийж үзэх гэсэн чинь илүү төвхтэй сураг болоод ч тэр илүү төвхтэй илүү явталтай санагдсан. Тэгээд утсан дээрээсээ эдитлээ шууд утаснаасаа апплод хийцэн илүү амар юм бэлээ. Хүмүүс бас бичлэгний чанар жоохон муу байна. Тэгээд нөгөө апплод хийж YouTube-р апплод хийж оруулахдаа чанарын дээшлүүлээд ингээд тохиргоог нь хийгээд оруулчихдээ штэ гэд тэгээд исэн утсан дээрээс бол тийм тохиргоо байдгүй юм байлаа. Компьютер дээрээс хийхээр бол байд юм байлаа шүү. Тэгээд би бол жоохон завгүй ажлын хувартай байдаг болохоор аль болох өөртөө тохирсон нөхцөлийг л тааруулж явж байгаа болохоор та бүхэн ойлгоорой. За хоёр дахь дээр ирсэн буулгах чинь ямар амар салхитай байна. За ингэчүүл яаж вэ? За хоёр дахь дээр ирсэн буулгаж гээд тэгээ дараагийнхаа ачааг хэрэгэд багцлаа. Эндээс нэг цагийн зайтай газар юм байна. Сайн наашаа ирж байхад энэ шорон зам дэшэ тошож явах өгсөж уруутсан зам байсан. Тэрэн дээр мотор маань нэлээд халаад болтгоо. Яс юм бол одоо ямар ч гэсэн уртлан онгойлгож үзээд нэг хараадах юм. Сайн мэдэхгүй байна. Тэгээд яг шулуун зам руу гараад үзэхээр яах юм байгаа мэдэхгүй. Харцлаа. Цаашаа хөдлөөд явсан чинь гайгүй байлээ. Тэгэл яг тэр нэг өгсөж уруутсан тэр замаас л болсон юм шиг байлаа. За очиж очичлаа. Нөгөө юм өмнө авч ирсэн хөөсөн тийм төмөрнүүд авсан. Тэгээд яг өмнөдөг айдлахын гдэгүүр нь ороогоод энэ уртлын урыг нь хооронд нь холбоод хоотлыг нь бас хооронд нь гэж холбоо. Тэгээд явхад бидлэн болсон 9 ширхгийг авсан. Энд нэг юм Оросын баг ахстан залуу байна. Тэгээд чиний трактор дээр хоёр чинь гоё юм аа. Айгу таалагдаж байна. Шинэ юм байна гэдгсэн чинь нэг сони юм харуул чинь би танаас харуулъя. За энэ юм гоё шинэ трэйлер байна. Дотоодын ингээ харж байгаа бах энэ фуд алюминиум. Одоо бүтэн алюминиум гэсэн. Тэгээ цоо шинэ. Им шинэ 48 фити урттай. Минийхаас арай богино гэсэн. Тэгэхээр им богинсон дээрээс нь им бүтэн алюминиум болцохоор илүү хөнгөн байдаг учраас минийхийг бодоод арай илүү олон төрлийн одоо хүнд ачаанууд авах боломжтой гэсэн. Тэгээ энэ чиргүүлний хамгийн сони юм нь юу вэ гэхээр энэ одоо татлагууд ингээд гүдэг ийм юм байдаг. Энэ уртлын энэ дугуунаас хойш гүдэг юм байна.
Эндээ ингээд хатцсан. Ингээ хаашаа гүөх боломжгүй. За хаалт нэг юм байна. Тэнтэ энэ хаашаа тавьсан ачаа гэдэг яаж бэлтгэх юм доо мэдэхгүй байна. Энэ маргааш надтай адилхан тим 9 ширхэг ийм хойсон төмөр аавна гэж юм. Тэгэхээр энэ 48 дэх трейлер учраас нэлээд бүтэн баг энэ хойд дугуйны харалтаа ачаа нь орж ирнэ. Тэгэхээр яаж бэхлэх юм байгаа мэдэхгүй нь өөрөө бол динжээр бэхлэх юм билүү яахаа мэдэхгүй байл гэж ярьж чинь. Тэгэл яагаад ийм энэ хоошоогоо энэ явдггүй юм гацсан байдаг вэ гэхээр энэ дугуун урагшаа хоошоогоо ингэж гүйдэг юм байна. Слайд хийдэг гэсэн. Одоо жингээ тааруулна гэсэн. Хойд тал дээр хөнгөн урд тал дээр хүнд бүнд бах юм бол ингээд дугуун урагш нь хоош нь гүйдгээ жингээ тааруулдаг учраас ийм байдаг юм байна. Сонирхол юм байна. Одоо тэгэл Танда эндээс урагшаа ачаа амгаж байхгүй. Тэгэхээр одоо энэ хойтолтой тавьсан ачааг одоо юм татлахаар стрэпер биш. Эсгүй болоод юм нэг гар аргаар чангалдаг стрэп байдаг. Тэрүүгээр л чангалдаг байж магадгүй юм шиг байна. Гэхдээ энэ чинь ихтэй төвөгтэй болчихно шүү дээ. Тэгээд яа за ийм байна. Танда ийм төрлийн татлахаар чангалдаг гэж магадгүй юм байна. Замд ингээд тарааг болон жижиг тэрэг осолтсон иймэрхүү юмнуудтай бол өдөрт хэдий дуудаал ер нь таардаг. Тэгээд сайхан манай Чикагод амьдардаг хамтран зүтгэгч тарааг хүрдэг залуу маань цодлого байдлаараа нас орсон байлээ. Гэр бүл болон найз нөхдөд нь гүн эмгэнэл илэрхийлээ. Тэгээд та бүхэн ер нь бүгдээрээ машин барьж байгаа хүмүүс болгоомжтой яваарай. За сая явж исэн чинь гинт айгүй хутаа гараад тишүү гараад нэг юм үлэгдээд байгаа хэрэгтэй. Тэгсэн чинь карт маань унаад өөрө ороод түгээд ингэсэн юм. Жохоо яваад трак стоп дээр ирээд дугуугаа шалгаж байна. Ерөнхийдөө гайгүй юм шиг байна. Дотор талд нь карпны бүтээлгийн төлөв ерөнхийдөө нэлээ чирэгдээд энэ дугуйтаа одоо үнэлцээ. Тэгээд нэлээ утаа гарсан юм байна. Дугуй муугаар орооцоддож янз бүр бодлоогүй тэгэнд нь одоо баярлал өгч ин таапа юм учраас алдчихлаа. Бах болчлаа. Хэдийн сдэг тасарцсан байна. Тэгээд одоо хоттон шиг нэг таарх байхгүй бол дараа дараагийн ачаа хэцүү. Яг уртлын нэг жижиг тэрэг тормсолж таараа. Тэгээд би араас нь тормссон чинь тэр нь мултраад тэгээд дугуй руу орцсон юм билээ. Тэгээд яах чаргагүй бүр салбаацсан байсан болохоор тэндэн тэг хаяа явсан. Ачааны үнэлгээ бага ачаа болтохгүйгаа ийм үед бас ийм илүү зардал гаргадаг нь бас юу өчвдөл гэж бодлоо. Тэгээд ян зүрийн осол аваар гаргачаагүй нь бас яам адаач гэж бодох шиг те. Миний хувьд бол YouTube болон Facebook дээр байгаа бүх comment message-үүдийг одоо нэг бүрчлэн анхааралтай уншдаг шүү. Тэгээд боломжтой үедээ бас байнгын машин барьж явдаг болохоор аль нэг завтай боломжтой үедээ тэгээд таарсан тохирсон хариултуудын нөгөөд хүмүүст нь мэдээлэлд энэ хүргээд явж байгаа шүү. Тэгэхээр та бүхэн намайг уншихгүй байх гэж бити бодорой. Надад хэлмээр байгаа санал хүсэлт юу вэ? Тэр юмнуудаа бүгдийг нь бичээд байж болно шүү. Би тэгээд завтай үед боломжтой үед хариу өгөөд явна. Одоо ерөнхийдөө байнгын ирдэг асуултуудад хариулт өгчий гэж бодож байна. Монголоос болон өөр газраас хүмүүс Америкт очиж тарааг барьмаар байна. Найдвартай байгууллага байна уу гэж зөндөө асуудаг. Тийм байгууллага гэж бол байхгүй. Зөвхөн Америкийн визийг бол зөвхөн Америкийн элчин л өгдөг. Харин туслахгээд байгаа байгууллагууд нь бол бичиг баримт бүрдүүлэх, анкета бүглэх тиймэрхүү юм дээр туслахдаг гэж магадгүй. Бас энэ Монголд Америкт таракны компани зуучлаж өгнө гэсэн тиймэрхүү компаниуд байна гэсэн. Би тэр талаар бол мэдэхгүй байна. Байх их ч үгүйсэхгүй.
бас нэг хэрдэг асуулт нь эмэгтэй хүн тараг байж болох уу гэсэн асуулт байлаа. Асуудалгүй энэ чинь эмэгтэй жолооч нар зөндөө байдаг. Бас дараагийн асуулт нь гэх юм бол хоёулаа тараг бариад явж болох уу гэж асуулсан байдаг. Тэрний хувьд бол болноо. Тэднийг бол тийм буюу багаар явдаг жолооч нар гэж хэлдэг. Дангаар явдаг жолооч нарыг бодох юм бол илүү хол явна, илүү олон майл, илүү олон ачаа зүүн гэхдээ цалингаа хоёр угааж авна гэсэн. Энд бас ихнэр нөхөр хоёулаа CDL буюу одоо тракны үнэлгээтэй тэгээд хоёулаа хамтдаа тракны дотор амьдраад тэгээд яваад байгаа хүмүүс байт юм. Ямар ч байсан ирсэн 12-т уралдаа л ирлээ. Сайн энд бас ирж байгаа зам хаацсан тэгээд наагур нь буцаж тойрч явах гэж байгаа цаг алдчихлаа. Тэгээд энэ сайн энэ жижиг форклифтэнтэй хүнд хилчлээ ямар ч ирээд дугаараа өгөөд иш явах гэж байгаа гэдэг хэлээд явчихлаа. Миний урд за 1 2 3 4 трак байна. 5 трак байна. Тэгээд нэлээд удах ухаа хүлээж ийл гэж байна. Одоо хүлээжлээ. Миний урд хүүхд тийч. За ийм очи авлаа. 40 мянган паунд юм байна. Их хүнд биш. Ер нь гайгүй. Ийм одоо аксел нөгөө тэнхлэг гэх юм аа. Ямар нэгэн тийм машины хөл биш юм байна. Ямар нэг юм нэг юм тэнхлэг байна. Тэгээд тос мөр дээр нь хоёр татад явуулчихлаа. За гэрийн зүг явъя да. За дараагийн ихэрдэг асуулт нь спонсорлох компани байна уу наа чинь тэгээ олоод өгөөч гэсэн асуултууд бас ихэрдэг. Би ганц нэг таньд мэддэг компаниудаас асуусан. Тэгээд тэд нар боломжгүй гэдэг жийлээ. Тэгэхээр бас их том хэмжээний их мөнгө эргэлддэг том хэмжээний компани байх шаардлагатай гэсэн тийм шалгууртай гэж сонссон. Тэгэхээр би тэр төлөө компаниуд олж өгч чадахгүй мэдэхгүй гэсэн. Тэгтээ яг хөө бас энэ тэндээс сураглал явчий. Тэгээд хэзээ нэгэн цагт гараад ирж магадгүй гэх юм бол би айл болох хурдан тэгээд тодорхой мэдээллийг хүргэх болно. Энэ мэдчилэн тэгээд өөр асуумаар нийтлэг тийм асуултууд юу байнт асуултаа асуугаарай. Би тэгээд дараа дараагийн бичлэгүүдээр хариултуудын мэд хэмжээгээрээ өгөөд явахыг бодно. А бас нэрэ визний талаар надаас хүмүүс аяух асууж илээ. Би тэр талаар бол мэдээл сайн мэдэхгүй. Тэгэхээр бас мэдэхгүй зүйлээ тэгж хэлээд дэмьях. Өмнөх бичлэгийг мань үзсэн хүмүүс бас аяух юм бичээдсэн тэр нь юу вэ гэхээр дуугаа өөрөө солиоч ээ нөөрөө солиоч болдгоомуу гэсэн тиймэрхүү комментууд байлээ. Тэгээд чаддаг бол мэдээж болно. Өөрөө засвараа хийгээд өөрөө одоо сэлбэгэ хөдөлтөж аваад тэгээд засаад янцлаад яваад гэж болно. Мэдээж цаг болон мөнгө хэмнэн. Би бол чадахгүй учраас хүмүүст мөнгөний төлөөд янцлуулаад явж байгаа. Би бичлэг дээр ер нь тэгээд чадахгүй юмаа ч гэсэн чадна гэж хэлээд гой сайхнаа харуулад тэгээд явах бол амархан. Би тийм худлаа дүрүсхийг хүсэхгүй байгаа учраас бүх юмаа ингээд ил тод харуулж байгаа шүү. Асуу солиулаад дуусчихээн ер. Одоо энэ бага таглагын тагсныг юм шалгуулж байгаа. А дэвис нэмээд энэ трансмишны пасаас шалгуулаа солилцлаа. Манай Монголд жолооч нар бас ер нь айгүй мундаг юм байлаа. Дээр над руу нэг залуу эсэнд суутсан гээд хэд хоног ухаж байгаа тэгээд гарлаа гээд зургуудаа явуулж ирсэн. Тэгээ бусдан ч гэсэн ер нь машина өөрөө засаад дугуй өөрөө солио тэг явдгийн гэсэн. Энд ч гэсэн адилхан ер нь тэгээд янзлаа засаад явдаг хүмүүс байдаг, зөндөө байдаг. Машина чимэглээд айгүй гой болгоцсон тийм жолооч нарыг бас харж исэн. Манай эмэгтэй Монгол жолооч нар бас айгүй гой цэвэрхэн явдаг юм байна. Тосчихсон. За ямарч ийсэн юмнуудаа таснуудаа солилцлаа. Фильтрүүдээ шүүрнүүдээ солилцлаа. Трансмишн-ийнхээ тосыг солилцлаа.
Хоёр шин дугуй авлаа. Энэ хоёр шин дугуй аяг үнэтэй байна. Ийм аяг үнэнд орчихсон. Энэ Goodyear гээд хятадын брендийн дугуй. Нэг нь 500 доллар, 505 доллар гэж байна. Ингээд тас юмудаа шүүрнүүдээ солиулаад хоёр дугуй аваа гараад ирэхэд 2000 доллар боллоо. Одоогштай ярив да. За тэгээд энэ 7 хоногийн ажил дуусч зөвсөл дээр 11 цагийн үед ирсэн. Тэгээд энэ 7 хоног бол нэлээд зарлахтай тийм 7 хоног байлаа. Та бүхэн тэгээд миний бичлэг таалагдсан бол лайк дараарай, шеэр хийгээрэй, манай суугийг subscribe хийгээрэй. Тэгээ нөгөө тарпа алдсан. Одоо нөгөө шинэ тарпа авах гэж ирсэн байна. Цоо шинэ байхгүй нэгнэ. Тэгээд used хэрглэжсэн. Тэгтээ бүх нөхс үеийн бүгэлдсэн. Тийм байна гин. Тэгээ 275 доллар гин авчлаа. Энэ ийм cargo-ны cargo equipment-ийн дэлгүүр байдیں۔ За энэ гинжнүүд байна. Энэ нөгөө нэг доор нь тавьдаг гипсгэр байна. Энэ татлагнууд байна. Энэ чангалагч байна. Малгай хамтаац, булан хамгаалагч мэтчлэн юмнууд байна. Энэ бол бүр том юм, булан хамгаалагч. За энэ нөгөө oversize-лууд нь. Окей. How much is this? Headrig? Yeah, headrig. It's $2,000 with no installation, $2,050 with installation. How much is this toolbox? $950. $950? The installation price would be given during that day. So, what's the installation? Thank you, man.